Өнгөрсөн онд хөдөлмөрийн зах зээлд 20 мянган гаруй суул ажлын байр эзнээ хүлээж хоосон байжээ. Харин нөгөө талдаа хэдэн сургууль төгссөн залуусын 5-10% нь мэрэгжлээрэн ажиллаж байна. Энэ хоёр тооноос харахадлаа манай улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт боловсруулалтын салбарын нийлүүлэлт байгаа унахгүй байгаа нь тод харагдана. Тэгвэл асуудлыг шийдэх гол гарц нь юу вэ? Энэ сэдвээр бид суралцлаа. Одоо суралцаж байгаа 150 мянган орчим оюутны 30 гаруй хувь нь бизнесийн удирдлага, хууль эрх зүйн чиглэлээр суралцдаг бол ердөө 10 хувь нь инженер, барилга, үйлдвэрлэл, угсралтаар суралцаж байна. Арьс ширний салбарт гэхэд нарийн мэрэгчлэнүүд шаарлагтай байгаа ч их сургууль төгсөгчдийн дунд бараг олдохгүй төрчээ. Тэр яг бодит жишээ хэлээ л да. Монголын арьс ширний салбарт бол энэ мэрэгчлэлтэй ажилчныг бэлтгэхээр Монгол Солонгосын коллежтэй бид нар бол хамтарч ажилласан. 15-6 хүүхэд бол орсон. За энэ хүүхдүүдээс бол одоогор бол 3 хүүхэд одоо яг үйлдвэрээр ажиллаж байгаа. Уг нь манай улс мэрэгчлэлтэй боловсон хүчний 76 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд 185 мэрэгчлээ бэлтгэж байна. Мөн бүх суралцагчдад тэтгэлэг олгодог. Гэвч зардал болгож бэлтгэсэн мэрэгжилтнүүд нь үйлдвэрлэлийн дадлага бараг хийдгүйгээс ажлын талбарт гараад 60 гаруй хувь нь гологддог байна. Энэ хөнгөн дунд үйлдвэрлэл хөгжихгүй байна, экспорт хөгжихгүй байна гэдэг яг чадвартай мэрэгжлийн боловсон хүчин байхгүй гэдэг. Энэ уялдаа холбоог өнөөдөр зас залруулах юм хуулийн төсөл явж байгаа дээрээс нь бид хамтраад энэ асуудлаа ярилцж байгаа маш чухал. Ажил худалдаа, бүтээн байгуулалт, цахим технологи гэдэг бүхий л салбарт мэрэгжилтэн шаардлагатай. Үүнийг бэлтгэх нь ганцхан боловсрал шинжлэх ухаан яамны эсвэл мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн үүрэг бишээ. Үүнд хувийн хөвшлийн компаниуд ч идэвхтэй оролцож хөдөлмөрийн зах зээлийн эрэлтэд нийцсэн чадварлаг мэрэгжилтэн бэлтгэхэд хамтрахаар болж байна. Ахлах сургуулийн төрөлцсөн сургууль 9-р ангиас 12-р ангийн төрөлцсөн сургууль нь магадгүй холимог хэлмэрийн эмсүүдтэй тогтолцоогоор явдаг. Тэгээд цаашаа мэрэгжлийн сургуульт, техникийн сургуульт, ихтэй сургуулийн сургуульт гэдэг агшин түвшний сургуультууга ингээд хөрвөөд явдаг. Хөтөлбөр нэг хүн хөрвөгчэйдэг. Яг хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтэд уялдаад яг хүний тухайн хүн яг ямар чадамж, яг ямар мэдлэг эзэмших гэдэг нь тэрийгэ тооцоолоод явдаг энэ зөв тогтолцоолоо шилжүүлдэг гэж. Мэргэжлийн боловсрал олох туршлагаараа тэргүүлэгч Герман улсад гэхэд онлайн хичээл 30, практик дадлага 70% эзэлтгэ. Өөрөөр хэлбэл тухайн оюутан ажил олгогчтойгоо оюутан байхаас хамтарч тухайн мэргэжлэр ажиллах арга туршлагаа нэмэгдүүлдэг. Дадлага хийх хугацаанд цалинжих эрхцөө орчныг ч бүрдүүлээд өгч гсэн байдаг. Тиймээс яг ийм шийдлээр төр хувийн хвчил хамтран мэрэгжлийн боловсрал олгох сургалтын дадлагыг бодит үр дүнтэй зах зээлд уялдсан байхаар өөрчилнө. Зумбайын